Салбарын зарим хуульд нэмэлт өөрчлөлт оруулаад байгаа. Цаашид төрийн бодлогыг хэрэгжүүлэх зарим харилцааг наривчлан зохицуулах шаардлагатай гэж Улсын хурлын нийгмийн бодлого, боловсрол, соёл шинжилгээ ухааны байнгын хорооны гишүүд тайлбарлаж байна. Улсын хурал өнгөрсөн намрын чуулганараа 2018 оны улсын төсвийг батлан гаргахдаа ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэхэд төлхөө анхаарч санхүүжилтийг нь тусгасан. За энэ жил сургууль цэцэрлэгийн олон барилга шинээр барих өргөтөх боломжийг бүрдүүлсэн томоохон дэвшил болсон гэж Улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын хорооны гишүүд тайлбарлаж байна. Нийслэлд бол 75 цэцэрлэг хөдөө орон нутагт нэн шаардлагатайгаа байгаа цэцэрлэгүүдийг барихаас гадна цэцэрлэгт бас өргөтгөл хийх тухай, за хувийн хөвшлийг бас дэмжих тухай, зөвхөн энийг одоо улсын төсөв төр дээр бас ачаалал аваад ахгүйгээр хувийн хөвшлийн байгууллагад маань цэцэрлэг барих санаачлаг байвал өрөө тэрийг дэмжиж урт хугацаатаа баг хүүтэй зээл олгох татварын хөнгөлт үзүүлэхийг нь бол бас байнгын хороогоороо бас шийдвэр бас гаргаж чиглэл өгсөн. За улсын хэмжээнд ашиглалтын шаардлага хангахгүй байгаа цэцэрлэгүүд байгаа. Энийг бол одоо буулгаж тэр байршил дээр нь чанар шаардлага хангасан тэр цэцэрлэгийг бол одоо барья гэсэн энэ хувилбарыг бол бас төвшүүлсэн байгаа. Хамгийн гол нь одоо жишээнгээд Баянзүрх дүүргийн 14-р хороонд бол ганц ч одоо сургууль цэцэрлэг байхгүй, хэдий мөнгөн суугдсан ч гэсэн одоо газар чөлөөлөх асуудлууд гарч ирээд байгаа. Тэгэхээр нийслэлдэр ийм асуудлууд гарч ирж байгаа учраас нийслэлийн засаг даргатай боловсролын сайд бол одоо хамтраад энэ дээрээ яг тулж ажиллаж байгааг бол хэлсэн. Тэгэхээр цаашдаа бид нар яг энэ туссан мөнгө маань ажил болох тал дээр одоо бас анхаарч манай байнгын ороо илүү их анхаарч ажиллана. За цаашид хүүхдийн мөнгө олголтын хүрээг өргөтгөх талаар ярилцах боломжгүй гэсэн тайлбарыгч Улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын хорооны удирдлага өгч байна. Сангийн сайдын мэдээлснээр бол одоогоор 60% хүртэл олгож байгаа хүүхдийн мөнгөний асуудлыг ер нь яг одоо нэгэн төмнөх хөтөлбөрийн хэрэгжилт амжилттай хэрэгжээд бас хүлээж исэн үр дүн бас одоо валютын сангийнхаа төсөөлж ирснээс бас илүү нааштай үр дүнгүүд гарсан гэдэг ийм таата мэдээ бас өгсөн. Тэгээд энэтэй холбоотойгоор зарим одоо энэ хязгаарлалтууд жишээлбэл хүүхдийн мөнгөний одоо 60 хүртэл хувьд олгож байгааг нэг 80 болгох гэдэг юм уу. Энэ асуудлуудыг бас эргэж харах боломжтой юм аа гэсэн ийм байр суурь илэрхийллээ гэд одоо тийм мэдээлэл байгаа. Тэгэхээр энэ асуудлыг одоо төсвийн тодтгол явах хэрвээ явбал төсвийн тодтголын үеэр ер нь ирэх жилд бол энэ 80 хүртэл хуваар нэмэгдүүлэх зайлшгүй шаардлагатай байгаа гэдэг асуудлыг бидний зүгээс манай байнгын хорооны зүгээс ч тавьж байгаа. Засгийн газрын зүгээс ч энэ тал дээр бас валютын сантай ажиллаж байгаа гэдэг мэдээлэл өгсөн. Улсын хурлын хувьд өнгөрсөн намрын чуулганы хугацаанд донорын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан нийгмийн халамж хамгааллын бодлогыг орхигдуулаагүй зарим чиглэлийн хуулиудыг өөрчилж тодорхой зохицуултуудыг хийсэн гэсэн тайлбарыгч Улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын хорооны гишүүд өгөөд байна.